Би ингэж давхарлаад байсан чи. Нээрээ юм уу? Аа. За нэ түкэ нэ гэдэг түкэ нэ гэдэг гэж юмсан. За на челленжтэй оролцох гээд халапено пиццагаа очиж авъя. Сайн байна уу? А нөгөө челленжд оролцох гээд энэ халапено гэдэг пиццанаас. Халапено. За, баярлалаа. За. Сайн байцгаана уу? За, бид хоёр E-Mart дотор байрлах Gusto брендийнхаа пиццаг авсан байж байна. За, тэгээд одоо E-Mart-ийн нөхүү пицца челленж эхлүүлсэн байгаа. Яадаг челленж вэ гэхээр одоо пиццаныхаа дөрөвний нэгийг хэн хурдан идсэн бэ гэдэг челленж байгаа. Шагналын сан нь болохоор нэгдүгээр байранд орж байгаа хүн маань PlayStation 5. А тэгээд 2 3 4 5 гээд олон хүмүүст гоё гарын бэлгээ өгөх юм байгаамаа. Байж байгаа тэгэхээр пиццаа яг идэх пиццаа ялгаа тавьчих үү? За, тэг. За, тэгээ. За, дөрөвний нэг штэ яг. За. 1 2 3. Би өглөө бэлдээд юм идээгүй. Ямархан амттай юм бэ? Аймар гоё юм байна. Зүгээр зүгээр. Бас ахуу. A few moments later. Нуруунд дуртай байна. Нээрээ юм уу? Да машаа ёо ёо ямар. Тэр л удаан идээд ах юм миний хувьд. Чи идэж үзэхгүй аймар хэрүүл наасан заяа. Хэн хэрэлцээ чамтай? Хэн хэрэлдэв сая чамтай? Ингээл идэл болоо үсттэй тий. Сүүлийн төсвөө амруугаа гээл. Амтан дуусах ёстой шүү дээ. Тийм үү? Йоо, за болсон болсон. Йоо. За, 5 минут 17 секунд болжээ. За, ямар ч одоо хонгорыг үзэцгээе. За, би болохоор энэ хэсэг авчих. Хэцүү байна. Хэцүү байна. Хэцүү байна. Үнэхээр хэцүү. Яасан уу? Нээрээ таслаач. Би ингэж давхарлаад байсан. Нээрээ юм уу? Аа, ямар аймар тактиктай юм за. Би ингэж давхарлаад эднэ. За, нэг Яна гураараа яриач худлаа юм байна. За. За, 1 2 3 би чамд байж яриа. Байж. Чи ингээд ингэж идээд чи ингээд намайг ялчих юм бол би чамд гоё хүссэн юм чи авч өгье. Давхраа. Тийм. За, 1 2 3 и я. Ингэж болох юм уу? Болно шүү дээ, хурдан л идэж. Би ч эхлээд хуушуур идэж байгаа шиг орооч юм уу гэж бодсон л доо. Түкэ нэ гэдэг түкэ нэ гэдэг гэж юмсан. За, чадахгүй яриа шууд оруулаа. Ямар аймар юм бэ? Гулгуулаа. Энэ үзэж байгаа хүмүүсүүд энэ хонгорогийн арга бол зүгээр юм байна. Хонгороо чи эхлээсээ бүр гурав давхарлах гэж үзсэн шүү дээ. Шууд гурав давхарлаад оруулах хүн байгаа шүү. Тэгээ бас махтай хэсгийг түүж идээд байна. Йоо. 655. Хонгороо 655. 655 ч гэсэн би нэг зүсмэ идэж амжсангүй. Тийм. Бараг 10 10 10 гараа явчих. А тэгээд энэ хүү челленжид оролцож байгаа хүмүүс байх юм бол 10 сарын 1-ээс 10 сарын 21 дуустал одоо ингээд энэхүү мэйл рүү бичлэгүүдээ явуулаад тэгээ хүлээж авах юм байна. Супер шагнал нь болохоор нэгдүгээр байранд орсон хүн маань PlayStation 5. Тэгээд ямар нэгэн челленж чинь 1 2 3 дугаар байр байдаг. Энэ челленжид болохоор 2 3 4 5 гэдэг зөндөө олон хүмүүс гоё гарын бэлгээ өгөх юм байгаамаа. Тэгээ хамгийн гол нь та хэд маань бичлэгээ ингэж нөгөө рил шиг босоо хэлбэрээр нь бичих ёстой. Тэгээ дээрэс нь ингэж цагаа хурдасгахгүй нөгөө бичлэгээ янзлахгүй гэсэн үг шүү дээ, эдитлэхгүй. Яг босоо бичлэгэн дээр одоо тэр челленжид оролцож байгаа хүний маань цаг нь яг камер тасралтгүй ингэж ороод цагаа тавиад эхлүүлээд ингээд явах юм байгаа юм аа. Мартын бүх салбараар Gusto Pan гэдэг энэ пицца маань худалдаалагдж байгаа. 10 сарын 1-ээс яг гарах юм билээ. Та хэд маань очоод челленжийн пицца pan, Gusto Pan байна уу асуухад манай хэд маань гаргаж өгсөн. Энэ байна. Тийм. Оо, энэ өөр ямар нэгэн төрөл нь биш, яг энэ шинэ төрөл нь байгаа шүү. Тэгээд яг нөгөө идэж байгаа пиццагаа ингээд дөрөвний нэгийг ингээ авч байгаа шүү гэдгийг бас бичлэг дээрээ харуулж өгөөрэй. Тийм. Тэгээд бид хоёр яг ингээ сайн харуулсан шиг. А энэхүү челленжид оролцож байгаа бүх хүмүүстээ амжилт хүсье. За, тэр PS5 авах сонирхолтой бүх залуучууд, бүх хүмүүс Аймар гоё пицца идэж байгаа л PS5 болчих юм шүү дээ. Энэ челленж бүгдэнд нь нээлттэй шүү. За, тэгээд бид хоёрын бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Баяртай.